Уул усан жигдэрсэн улс Монгол орныхоо сонсогч үзэгчдээ энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За яг Улаанбаатар хотод 7 цаг 10 минут болсон. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3-ийн эрт босвол нэгийг сонсно ураатай дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг маань эхэлж байна. За радиогоо 2 дугаар студиэс хөтлөгч Ундрах од найруулагч Эрдэнэ Мөнхнөр та бүхэнд хамтран нэвтрүүлгийг хүргэнэ. За мөн нэвтрүүлгийн продюсер Батбаяр та баярлаа. Манай нэвтрүүлэгтээ High Speed хязгааргүй интернет хязгааргүй хэрэглээ Sky Media хамтран ажиллаж байна. Баярлаа. За өглөөний мэндэ. За шинэ өглөөний мэнд сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Сайхан амарсан уу? За баярлаа. Бидэнтэй хамт байгаа танд бас өглөөний мэнд хүргэе. Тийм ээ. За Weather Zcov-ийн сайтаас Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цаг агаарын мэдээллийг хүргэе. Өнөөдөр 23 градусын дулаан байна. Гэхдээ өнөө шөнө бороо орно гэсэн байна. Баг зэргийн. За тэгээд маргааш 9 градусын дулаан, нөгөөдөр 11 градусын дулаан, маргаашаас нөгөөдөр шилжих шөнө хасах нэг. За тэгээд бас Ням гарагт 12 градусын дулаан, Даваа гарагт 6 градусын дулаан баха. Нэг мэдсэн чинь 4 өдөр хүрээд ирсэн биш үү? Тийм байна. Би тэгвэл машин агуулгах гэсэн хардсан жил байх юм байна те бороо орох юм чинь. Чи өнөөдөр угаалгах гэж бодож байсан юм уу те? Тий, өнөөдөр угаалгах. Маргааш угаалгах гэдэг үзэх юм уу? Тэхөө. Бороо орох нэг үе харъя тий. Тэгэхээр манайхаа харах нь шүү жоохон. Яг машин угаалгах бас хэцүү штэ. Тий, яг угаалгангууд л юм орчдөг байхгүй ямар нэг юм. Уг нь орохгүй жаад чамааг угаалгангууд орчихлоо яах вэ? Тэгдэм аа. Тэгдэг штэ. За өнөөдөр бол 10 дугаар сарын 2-ны өдөр Григорийн тоолын жилийн 275 дахь өдөр болжээ. Он дуустал яг 90 хоног үлдсэн байна. За 90 хоногийн дараа юугүй 3 сар юм биш үү? Тэглээ. Ч одоо 2025 оноос 70 мална гээл тэгсэн. 90 хоногт амжигдөө. Ахаа хугацаа байна те. Байна бас 90 хоног биш үү? За. Өнөөдөр нэг их хөөрхөн сонирхолтой тийм хөнхөн өдрөөр мэдээлэлээр эхэлчихье гэж бодож байна. Өнөөдөр машиндаа нэр өгөх өдөр гинэ. Тийм машин ярьсных. Угаалга ярьснах тийм. Машиндаа нэр өгж үзсэн үү? Гүү. Манайд бол тийм соёл жоохон байдгүй те. Тэгдэг. За. Тэгвэл бодъё. Одоо миний машин чи зовлыг үүсэх хөөх юм. Айгуу тийм баатарлаг нэр өгнө. Тийм. Баатар гэж өгнө. Баатар аяа. Зарим улс оронд бол машиндаа нэр өгдөг тийм соёл бол ерөнхийдөө ингэ түгээмэл байдаг. За харин энэ өдөр бол яг тэр соёлтой улсуудад ерөнхийдөө зориулсан өөрийн үнэн ч одоо хүлэгдээ тий хамтрагчдаа нэр хайрлахад зориулагдсан юм өдөр юм байна. За машин биднийг бол ер нь тэгэл ажил дэлгүүр юу гэдэг хөөх чуух зөөх мөх наанцс бүх юмд хүрэж идэг. Үнэн ч хамтрагч тийм болохоор завгүй амьдралд те тус болж байгаа энэ найз нөхрөө ингээд дотножлоо те гоё нэр өгөө тийм ингээд хайрлаараа гэдэг л юм өдөр юм байна л да. Заавал нөгөө хувьтай машинтай биш зүгээр машин тэрэг унаа явж байгаа. Одоо би зүгээр таксийн цуулаа гэхэд таксигаа нэг нэрээр нэрлэх нь штэ. 90 саяхаа унааг одоо хуучин 90 саяас одоо нэмэгдээ үлгэх гэдэг. Автобус гэхгүй манай машин тэр нөгөө хин одоо баатраж бай. Тэгтээ тэр маань явж яах гэх юм шүү дээ. Тий. Тэгээд нөгөө нэр өгж байгаа нь болохоор гэр бүлийн гишүүн шиг ингээд дотночилж үзэж байгаа л гэсэн тийм ер нь утга юм байна л та. За тэгвэл идлүү дотн нэр өгөх. За тэнгууд яаж өгөх вэ гэдэг асуудал гарч ирээд байгаа шүү дээ. Тэгж байна. За машины одоо тий насна гэж байгаа. За хэдэн оныхоо тий загвар төрхөн ямар хувийн тий за тэгэл спорт юм уу классик юм уу жоохон хөгшин юм уу шин юм уу тий за 90-ийн алийг сонгох юм авах ингээл явчих юм байна. Тий за тэнгүүтээ өөрийн бас зан чанартай нэг зүйл өгж болно. Зарим нь болохоор бүр ингээд удаан тий жоохон удаа явдаг ч юм уу их тийм удаан 50 найзынхаа машиныг бол speed гэдэг нэрлэлсэн байх жишээний тий ингээд хошигноод энэ бас өгдөг. За тэгээ нэг дугаараас нь санаа авдаг. Эсвэл нэг артлын сэр гэсэн ч юм уу тий за одоо гадаад бол нөгөө янз бүрийн өсгөөтэй FRD энтер гэж өгөх юм бол Freddy, SMA гэж юм бол Samantha гэдэг юм тэгээ өгчдөг гэж байна. Манад бол одоо тэгээд юу гэх юм бэ? Манай ч энэ нэсэл их явдаг. Энэ нүүдэл их явдаг шүү дээ. Yes. Би миний өмнөх машин yes байсан байхгүй. Тэгэл yes гэдэг байсан юм байна. Манайхаа. Тэгвэл машин гэж нэрлэж байгаа юм шүү дээ. Сайн уу? Гэх юм чи бас нэрээр нөгж болно мэдээж. Цагаан намагаана бороо те юу гэдэг юм. Тийм байна. Тий, цагаан бол John Snow гэж өгдөг гинэ зарим хүмүүс. Хар байх юм бол Black Cat Matt, Black юм Lucky гэж. Гэх мэтчлэм сүртэй нэрүүд байна бас. Тийм юм байна. За тэгээд бас нөгөө дуртай киноныхоо, зохиолынхоо дүр мөрийг өгдөг гэж байна. За тэг манайхан бол яг нөгөө мориндоо бас нэр өгдөг зүсэлж ингэж нэрлдэг байсан хүмүүс ч бас гайгүй л үү дээ. Тэгэл хурдан зээрд юу гэдэг юм те. Салхин зээрд
нэ тэрэг л гэх мэтчлэн тэгээд нэр өгсөн ч яа. Нэр өгөөд эхэлчихэ. Эдрийн Жавха энэ Toyota Accord 14 оных гинэ. Яалч үнээр энэ тэнд зогсоол байна гэж дахиад очингууд байж идэг те Aqua. Тэгсэн чи нараа хайраа унаал явж ин да. Яа. Юу хөөрхөн нэрвдээ наа. Арман чиг нэ. Харин тийм. Би ер нь бодлоо саарлаа. Саарлаа. Би одоо юу гэж минь чинь цагаан гэхэр юу гэж. Цагаана гэх юм уу? Цагаана гэхэр нэг юм байдаг болчиход байна. Харин тийм ээ тий. Юу мэрч юм дээ. Хурдан цагаан. Нэг жоох удаа хурдан саарлаа гинэ ярьсан. Энэ чи хөөрхөн өдөр байна штэ. Тий, тэгээд хүмүүс бол энэ өдрөө тэгэл машинда нэр өгөөл би бинийхээ машинд нэр өгөөл гоё марцганаал ингээд ийм сэдв үүсгээд яриад мараад ийм хөөрхөн өдөр бас болж байна. Үгүй хөгжилтэй өдөр ээ. Наачаста бодоогүй сонин. Тийм багаз. Тийм байна. Хүчит саарлаг гинэ. За нэрэ тэгмээр юм байна. Жинэсээр ямар юугаар эхэлж байгаа? Оо энэ юм уу? Бэ юм уу? Миний ч юу лээ? Оо yes юм байна одоо. Оо Е-тэй бас байгаа юм уу? Оо байт юм уу? За алга. Оо yes гэдэг байна. Тэгээд тийм байна. Одооний машин уу yes юм байна шүү. Өмнөх нь униа байсан юм. Униа энэ машин гэл тийм. Униа. За. За хөгжилтэй маань. Нэм байна. Жонон хонгор гинэ. Яа. За миний нэр тэнд бас тавьж явна. За тэр жах. Нэрэ хөөрхөн машинаа бодож байгаа нэг нэр өгнө. Бандар саарлаа. За тийм байна. За яг өргөжлүүлээд би яг таны нэг мэдээлэл сонсчод болох юм уу? За тэгээ. За одоохон. Ирка, Орк, Унг гэх мэтийн улсаас өгсөн нэрнүүд байна. Орк гэхээр жоох эвгүй те. Үгүй тэгээ бас л нэр л бол нэр штэ. Тийм те. Миний цагаан Орк. Гэтэл нэг жоох орклог сонсогддог. За ямар хөөрхөн өдрийн араас ямар сонир үйл явдал ярих гэж байна. Уг нь бол гоё үйл явдал та. Тэгтээ жоохон улсан зовцсон улсаа. За хойд. Бүгд найрамдах Гвиней улс Францаас салаад тусгаар тогтнолоо зарласан өдөр юм байна л да. За ер нь бол дэлхий дээр 4 Гвиней гэсэн үг орсон улс байдаг. За тэгээ энэ дундаас яг би өнөөдөр ярих гэж байгаа нь болохоор Гвиней бүгд найрамдах Гвиней улсыг ярих гэж байгаа шүү. Африкийн одоо баруун талд байдаг Атлантын далайтай хилдэг тийм улс. Ер нь ядуу бураагаасаа ер нь сүүлээсээ нэлээд дээгүр одоо хамгийн сүүл рүүгээ л ер нь төхөж яваа улсуудын нэг. 1958 оны 10 сарын 2-нд Францад одоо 60 гаруй жил колоничлогдсны эцэст Францын Гвинейн ард иргэд одоо тухайн үед бол Францын Гвиней гэдэг байсан тусгаар тогтнолоо сонгоод бүгд найрамдах улсаа байгуулсан. Зарлаж байгаа байгуулсан. За яг 1958 онд нөгөө Францын ерөнхийлөгч байсан Шарль де Голль үндсэн хуулиа санаачлаа шинээр баталсан юм байна л да. Тэгэнгүүт тэр үед одоо Франц нөгөө нэг энэ хуулийг хэрэгжүүлэхээр босноо зарласан. За тэгээ яг энэ завшаанаар Францын Гвинейд нэг бол Францын автономи тулжүүлдэх эсвэл тусгаар тогтнолоо зарлах гэсэн юм хоёр сонголт гарч ирсэн. Тухайн үед яг Францын Гвинейн ардчилсан намын тэргүүн за энэ хүн бол тухайн үед хөдөлмөрийн үйлдвэрчний эвлэл ингээ байгуулаа явж байсан улстай жоохон манлайлаад хүний танил болсон байсан юм байна. Ахмед Суку Түрэ гэдэг хүн ард түмний дунд санал асуулга явуулсан. Бид нэр Францын автономит байх юм уу эсвэл тусгаар тогтнох юм уу? Бүгдээрээ л мэдээж хүн эмчийнх орноо тусгаар тогтноосоо л хүссэн шүү дээ. Тэгээд хүссэн. Тэгээ 1958 оны 9 сарын 28-нд яг ард түмэн тусгаар тогтнох хүсэлтэйгээ одоо санал асуулгаар илэрхийлсэн. Тэгэнгүүт нь 10 сарын 2-нд ингээд тусгаар тогтнож байгаа байхгүй юу? 1-4-5 өдрийн дараа. За ингээ бүгд найрамдах Гвиней улс байгуулагдсан. Тэгэнгүүт Францууд яах вэ? Одоо ингээ манай колониас гарч байгаа юм чи эдгээр манад ямар хэрэгтэй ингээд бүх юм аваа явна. Бүх боловсон хүчин дэмжлэг те туршлагатай дэд бүтцэн нөгөө нэг тусалж байсан бүгдийг аваа гарсан. Энэ бүгд найрамдах Гвиней улс ер нь түүхэндээ нэг тийм тусгаар улс байж үзээгүй дүү юм байна. Тэгэхээр ер нь тэр тал дээр бас туршлагатай байлцсан. Тэгээд одоо зөвлөлт бол тухайн үеийн зөвлөлт холбоотуулсан түүний холбоотой улсуудаас тусламж гуйсан. Гэвч ер нь одоо тусгаар тогтносоос хойш ер нь нар үзээгүй ард юм уу? Нөгөө нэг анх нөгөө сонгуул явахад одоо манлайсан Ахмед Суку Түрэ вэ штэ. 2 жилийн дараа эхлээд бол яг улсын тэргүүнээр ажилласан албан бусаар тэгэнгүүтээ 2 жилийн дараа 7 жилээр ерөнхийлөгчөө сонгоно тэгээд ерөнхийлөгчийн засаглалтай улс байгуулад тэгээд нийтдээ нэг удаа 7 жилээр сонгогдсон удаа 24 жилийн турш улсын ерөнхийлөгч байсан. Энэ хугацаанд ер нь яг энэ Гвинейн ард иргэд бол ерөөсөө нар үзээгүй яг өөрийнхөө нөгөө байгуулсан намыг улсын цорын ганц нам гэж үзээд тэгээ өөрийг нь эсэргүүцдэг бүх хүмүүсийг бүр ингээ хайр найргүй хэдсэн байгаа. Түүний энэ одоо дэглэмийн хугацаанд 50,000 гаруй хүн амиа алдсан. Тэгээд 1 сая гаруй хүн одоо хавчигдаад байсан учраас эх орноосоо дөрвсөн байдаг. За энэ
1984 онд Ахмед Цуку түрээ Америк зүрхний мэс цаслал хийлгэж байхдаа таалалд өгсөн. Тэгсэн түүний араас хин гарч ирсэн цэргийн дэглэм. Нөгөө цэргийн хунт. Тийм хунтайхан гарч ирж одоо хүртэл ер нь бол нар үзэггүй л явж байгаа ард. За тэгвэл улсын талаар жоохон өөр мэдээлэл өгье. За. Гвинэ гэсэн 4 улс байдаг гэж хэлсэн те. Эхнийх нь өнөөдрийн онцолж байгаа бүгд найрамдах Гвинэ. За үлдсэн 3 нь болохоор Экваторын Гвинэ, Гвинэ Бисау, Папуашин Гвинэ. Энэ 4 улсаас ядуугаараа сүүлээс хоёрт нь одоо бүгд найрамдах Гвинэ улс орж байна. Хамгийн ядууд нь одоо нөгөө Гвинэ Бисау орж байна. За 3 улс нь Африкт байгаа. Папуашин Гвинэ бол өөр төвд байгааг бид нар мэднэ те. За Гвинэ улс Францын колони байсан. Ихэн Гвинэ Бисау болохоор Португалийн колони байсан. За тэгээ Экваторын Гвинэ болохоор Испанийн колони байсан. Ер нь Африкийн баруун Африкийн орнуудаас хамгийн анх тусгаар тогтнолоо зарлаад колониос гарч чадсан улс нь бол яг өнөөдөр ярьж байгаа бүгд найрамдах Гвинэ улс. Ер нь газар нутг нь 245,857 км квадрат. Тэгээ яг баруун талаараа Атлантын далайтай хилэлдэг. Ер нь нэг 380 орчим билүүдээ километр тийм далайн хэрэгтэй. Үнэхээр үзэсгэлэнтэй газар гинэ. Гэхдээ жуулчдад үнэхээр аюултай улс. Хинч тийшээ битээ яваарай гэж одоо ер нь сануулдаг улсуудын нэг. Уг нь том далайн хэрэгтэй биш үү те, том хэрэгтэй биш. Нийтдээ 6 улстай хилэлдэг. Либер, Сьерра Леон, тэгээ Заниас эрэг, Мали, Сенегал, Гвинэ Бисау гэдэг ийм 6 улсуудтай хилэлж байгаа. За тэгээ одоо бол одоогийн яг энэ газар нутаг дээр нь 30,000 жилийн өмнө анх хүмүүс суурьшсан гэж үздэг. Одоо Африк твийн анчад одоо суурьшсан гэж үздэг. Тэгээ 3,000 жилийн өмнөөс фермийн аж ахуй эрхэлж байгаа. 13-аас 15 дугаар зуунд ер нь бол Мали гэдэг эзэнт гүрний нэг хэсэг байсан. За тэгээ тэрнээс дараа нь одоо Португалчууд, дараа нь те Британи, Франц гэдэг ер нь Европчуудад ингээд колоничлогдож явсаар хагаад боолын 8 нэлийн хөгжсөн газар тариалан бас маш сайн хөгжсөн ийм улс. 1906 онд яг баруун Африкийн Францын холбооны нэг хэсэг болоод ингээ Францын Гвинэ гэж нэрлэгдсэн байна. Хүн ам нь болохоор яг 2024 оны байдлаар 13.9 сая. За 14 сая хүн. Ерөөсөө нар үзег амьдарч байгаа. Тэгээ хүн амынх нь 85% нь исламын шашинтай. Улсын нийслэл нь Конакри гэдэг одоо нийслэл байгаа. 2.2 сая хүн амьдардаг гинэ. За. Албан ёсны хэл нь Франц. Гэхдээ үүнээс гадна 22 хэлийг одоо бас дотор өдөр тутамдаа ашигладаг гэсэн байсан. Насан турш хүмүүсийг нь 40 хүрэхгүй буюу одоо 39.6% нь бичиг үсгтэй. Тэгэхээр энэ бол дэлхийд маш доогуур маш доогуур тийм. Ядуу буурай улс учраас уг нь бол хүүхдүүд нь 6 жилийн ядаж бага боловсролоо эзэмших ёстой юм байна. Гэхдээ хүүхдүүдийн тэн хагас нь ядуу учраас гэр бүлдээ нэмэр болох гээд тариан талбайд байж байгаа. Тийм. За тэгээд Охтод бол бүр сурах боломж бүр бага, дээрээс нь насан туршаагүй хүүхдийн гэрэлтийн хуваар дэлхийд бүр маш дээгүүр бичигддэг юм улс гинэ. Ууг нь бол газрын баялаг маш ихтэй. Алтны нөөц байна, алмазны нөөц байна. За дээрээс нь нөгөө хөнгөн цагааны гол их усүр болсон бокситийн нөөц дэлхийд бол хамгийн томд нь ордог гин. Гэхдээ тэгээ бас дээрээс нь төмрийн хөдрийн нэтрэгээ байгаа. Тэгсэн мөртлөө агаарын бохирдол бас маш ихтэй. Агаарын бохирдлоос болж амиа алдж байгаа хүмүүсийн тоо дэлхийд бас л тэргүүлж байгаа. Тийм. Төрийн далбаа нь болохоор шар улаан ногоон гэсэн 3 өнгөтэй. Тэгээд улаан өнгө нь болохоор гвинэн одоо түүхэнд золиос улсын хүмүүсийн одоо цусыг дээрээс нь тэр хөдөлмөр хүчийг одоо бэлэгддэг. Шар өнгө нь болохоор ашигт малтмалын баялаг дээрээс нь шударгаас нарыг бэлэгдэж байгаа. Ногоон өнгө нь болохоор эв нэгдэлтэйгээ газар тариалан одоо бэлэгддэг гинэ. Баруун одоо Африкийн хамгийн чухал 3 гол болох Гамби, Нигер, Сенегал голууд яг энэ улсаар дамжиж урсдаг. Тэгээ 320 км-ийн үзэсгэлэнт далайн гаралтай шүү 320. Дэлхий дээр одоо үнэт өвөөр нэрлэгдэж одоо ЮНЕСКОд бүртгэгдсэн нэг газартай тэр нь Нимба уул гэж байгаа. Тэгээ байгалийн дархан цаазд газар. Маш ховор амьтад ер нь Африкт байдаг бүх амьтад бараг шухынд байгаа. Маш ховор одоо ургамлын аймаг усынд байгаа. Зөвхөн эднийд байдаг ургамлууд хүртэл байдаг гэсэн. Газар нутгийн 70% нь одоо энэ нөгөө Намби гэдэг уулны Нимба гэдэг уулны 70% нь Гвинэд одоо яг хариалагдж байгаа үлдсэн 30% нь нөгөө зааны ясаа ирэг дээр бас хариалагддаг гинэ. За дархан цаазд газар мазарга хэлсэн тий. За бас нөгөө нэг 24 м хүртэл ургадаг энэ Талботиала Чеки гэдэг нэртэй мод байдаг гинэ. Тэр мод одоо яг энэ Гвинэд байгаа. Тэгээ 2017 онд энэ модыг одоо бас хамгийн анх бүртгэж авч исэн 24 м хүртэл ургадаг. Дээрээс нь ийм мод дэлхий дээр 1600-аас 2400 ширхэг л байгаа гэсэн. Зөө. Гоё харагдаж шүүн. Одоо зураг өгсөн маань найруулагч. Гоё газартай үзэсгэлэнтэй байгальтай сайхан л болсон байна.
Үгүй яг байглаар нь ярих юм бол үнэхээр одоо баялаг дээрээс нь бас үнэхээр зэрлэг дээрээс нь одоо хайрламар гэхдээ жоохон азгүй амьдарч байгаа хүмүүс байна да. За тэгээд нөгөө хамгийн анх одоо энэ бүгд найрамдах гивнээ улсад нөгөө шимпанзе зэвсэг ашиглаад одоо хоол хүнсэндээ нөгөө нэг навч мавчаар ингээд хоол хуваад чулуун мулуугаар хоолоо жижиглээд идэж байгааг харсан. Тэгээд эндээс бас шимпанзе судлал маш сайн хөгжсөн гэдэг нь. Энэ шимпанзе чинь бас хөөрхөн юм ашиглчдээ юм байна. Зэвсэг ашиглаад байна. Өөр юм ашиглаад байна энэ тэргээд тэгээд судалж эхэлж исэн гинэ. Тэр бат хоёр ч нөгөө өвчин намдаах үйлчлэгээтэй ургамлыг энэ тэр шарах мархан дээр тавьж идэх гэж идэв шүү. Харин тийм. Ер нь бол шимпанзе судлалыг эндээс анхаарсан үздэг юм байна. За тэгээд хамгийн алдартай спорт нь хөл бөмбөг. За ер нь хөл бөмбөгийн холбоогоо 1960 онд байгуулсан. Тэгээд 62 онд олон улсын хөл бөмбөгийн холбоонд эсжсэн. Тэв дэлхийн хэмжээний тэмцээнүүдэд оролцох боломжтой. Гэхдээ ер нь нэг дэлхийд бол нэг цойлоогүй, Африкт бол нэг 3 удаа одоо хөл бөмбөгийн лигтэн аврагын тэмцээнд төлөө тэргүүлжсэн гинэ. За тэгээд ихэнх тээврийн хэрэгслүүд нь 20-оос дээш жилийн настай. Тэгээд одоо яг угаасаа тийм ядуу буураа услахаар тэгж байгаа. Ер нь ихэнх иргэдэнд маш ядуу учраас хувьдаа машин эзэмших ер нь ямар ч боломж байхгүй. Тэгэхээр машинууд нь цөөн дээрээс нь одоо хөгшин машинууд. Зөв. Газрын хувьд бол их үржил шимтэй гинэ. Тийм учраас газар тариалан маш сайн хөгжсөн. Тэгээд ашигт малтамлын маш арвин нүүдтэй учраас бусад улсууд бол ийшээ нүдээ унгаадаг. Гэхдээ дотооддоо ингээд нөгөө аюултай байгаа учраас яг одоо хөрөнгө оруулалт хийгээд энд ингээд уурхаа муурхаа бариад бас хөгжөлтөнд тусуулаад яваад байгаа юм бол алга. Сайхан л байгальтай газар нутагтай улс байна. Үнэхээр сайхан байгальтай, сайхан юу байсан. Тэгээд бараг 14 сая хүн үнэхээр нар үзээгүй амьдарч байгаа. Яг муухагаар хэлэхэд. Тэгээд ер нь эдний уламжлалт тэмчилгээ маш сайн хөгжсөн. Одоо эболагийн тархад цаашдаа яг нөгөө нэг эбола вирус маш их одоо нөгөө тархаж хахад нутгийн иргэд яг нөгөө нэг эмнэлэг гэхээсээ илүү яг уламжлалтууд мэддэг хүмүүс рүүгээ явсан. Тэгээд эболог бас нэг газар авсан л юм бэлээ л дээ. Гэхдээ ер нь бас гайгүй дарж чадсан гэдэг юм байна. Тэгээд дохын одоо өвчлөлөөрөө бас дэлхийд тэргүүлж явж байгаа. Ялангуяа 2013 оноос хойш бол маш их нэмэгдсэн гэж байна. За яг хөө тэгээд манайхан ярьдэн штэ нөгөө хүний ирэхээр жаргахаар өөрөө ирэхээр зовоо гэж тэгээд яг хөө өөр улсын харьяанд байснаас ер нь бол ингээл учраа олсон л дээр л дээ. Тэгээд тусгаар тогтнол гээл тусгаар улс гэдэг тэр нэг юугаа олоод авцсан байхад бол учиртай л бахал та. Тэгээд цаг хугацааны явцад тэгээд одоо бас нөгөө гадны ингээд тусламж хувьд маш хэрдэм байл л да. Одоо Хятадаас, Америкаас, Франц хүртэл өөртөө тусалж байгаа. Канада. За тэгээд нөгөө Дэлхийн банк нэгдсэн үндэсний байгууллага, Европын холбоо ер нь тусалж болох бүх байгууллагууд байнга л мөнгө төгрөг өгж идэг. Тэгээд тэр нь одоо бас яг дөрөвтэй зарцуулагдаж бас чаддгүй гинэ. За. За нэг юм өдөр байна. За өстө уучлаарай. Гэхдээ сонирхолтой мэдээлэл байна. Тийм чинь ямар дандаа л сайн сайхан юм. Тэгээ амьдрал чинь нөгөө нэг юу гэдгүүлээ хон шиг цагаан хэрэг шиг хар шаазгаа шиг алга гэж итгэдэг те. Тийм. Тэгээ одоо нэг өдрөл нар гарах байлгүй те. Тийм. Сайхан цаг ирэх үү? Ирэх бах уу? Ер нь бүх юм сайхан болно дөө. Ясаа те. За хоёулын төр завсарлаж тий. За тэгээ. За Улаанбаатар хотод 7 цаг 29 минут болсон. Өнөөдрийн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар High Speed хязгааргүй интернет хязгааргүй хэрэглээ Sky Media хамтран ажиллаж байна. Яг сайхан онгод орол ажил хичээлээ ч юм уу юм хийх гэсэн чинь интернет байхгүй л яана. Хэцүү. Эсвэл бол ер нь гэрийн интернетийн хурд нь удаатай байвал те гацаад байвал уншаад тасалдаад байвал интернетээс ойлгох боломжтой шүү дээ. Тийм гэж юу аах вэ? Одоо бол тэгэл зөндөө сонголттой болсон юм чинь. Зөндөө сонголттой. Зүгээр уцаар яриа л шийдэж шүү дээ. За тэгвэл өндөр хурдны 100 мегабит хурдтай тэгээ high speed өндөр хурдны интернет IPTV хослсон одоо high bundle гэдэг үйлчилгээний шинэ хэрэглэгч болох юм бол Skytel цагийн манд байршиж байгаа хурдыг эргүүлээд бэлэг авах боломжтой. За ер нь бүх шинэ хэрэглэгчд бэлэгтэй. Тэгэхээр хин ч хоосоо хоцрохгүй хамгийн хямдар хамгийн хурдан өрхийн интернетийг танд яг Sky Media санал болгож байна. Тийм ээ. Ер нь тэгээд ер нь тэгээ удаан интернеттэй бол ер нь л тэгэл ажиллаж явахгүй, амьдралж явахгүй, сайхан кино үзчихэд жицүү те. Гацаад кино үзэхэд гацаад байвал хэвээр үнэхээр орхорд шүү. Одоо ч нэг зургатууд телевизрүүд бол хэвээр үнэн супер болсон те. 2K гээл тэнгүүд яг тэр гоё чанарыг гаргаж үзмээр ш. Шал өөр өдөө шүү бас чанартай үзэх чинь. Гэх мэтчлэн ингээд өндөр хурдны интернет бол одоо яг амьдралын салшгүй нэг хэсэг болчлоо. Тэрийг бол Sky Media та бүхэндээ санал болгоод байна л гэсэн.
За тэгээд хай бандлаг үйлчилгээ нь бол хэрэглэгчдэд хамгийн хямдар, хамгийн өндөр хурдны гацхгүй, тасрахгүй өрхийн интернетийн үйлчилгээг санал болгодог юм найдвартай үйлчилгээ юм байна. За тэгээд асуул авлах юм байх юм бол 76 90 дугаараас асуул авлана, эсвэл захиалга өгөөл энэ дугаар руу залгаал захиалга өгөөл интернетээ авчна. 76 90 тэгтэг та интернет чинь гацуул 76 90 тэгтэг гэж шууд залгаарай. Тэглэгүй яах вэ? За тэгээд Skype-ийн менд руу орж бэлгээ авах бартав. Тийм за тэгээд high speed хязгааргүй интернет хязгааргүй хэрэглээ Sky Media. Баярлалаа. За радио 2 дугаар студиэс дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрч байна. За өнөөдөр бол бас нэг Америкт нэг өдөр тэмдэглэлт юм байна. Энэ болохоор National Poetry Day буюу Америкт үндэсний шүлгийн яруу найргийн өдөр гэж тэмдэглэдэг. За тэгээд энэ өдөр яадаг вэ гэхээр хуучин номоо сөхөж харна. За тэг номын сангаа нэг жоох ухаатай. Ер нь би юу уншиж ирсэн, юуг нь уншаагүй ингээд нэг жоох ухдаг юм байна. За тэгээд номын сан театр одоо бөөнөр уулзаатч гэдэг юм уу янз бүрийн шүлэг яруу найргийн тэмжижгэн хөрхөн тэмцээнүү. За манайхан одоо нэг open mic гэж ярьдэн шүү дээ. Шүлгийн open mic энэ төр зохиодог гэж байна. Энд дээр бол Америкт бол Монголд бас байдаг лөө. Монголд нэг шүлгийн шүлгийнхийг мэдгүй тэр нэг дууны open mic гэж бол явдаг тийм. За манайх чинь ерөнхийдөө л тийм ер нь шүлэг яруу найргийн өндөр боловсралтай, соёлтой, за хэл маань эндээ таарсан баялаг сайхан юм хэл. За тийм болохоор ер нь бол манайханд бол их гоё л өдөр юм байна те. Уянгалах өдөр байж тээ өнөөдөр. За тэгээд ингэж байгаа яг хөө шүлэг яруу найртай холбоотой нэг ганц нэг баримтууд энд байна л да. Японд Утакей Хажиме, Нигерт Ириата Орибабахор Poetry Prize, Исландийн Зайнуг жигол Poetry Festival ингээд том яг шүлэг яруу найрагт зориулсан юм өдөр одоо фестивал юмнууд бол болж идэм байна. За тэгээд манад бол одоо болорцом. Манад бол болорцом. Тийм болорцом бол 1983 онд хамгийн анх зохион байгуулагдчихсан байдаг. Тий. Хамгийн анхны болорцомд Дэндвийн бүрүүд орж байгаа төрүүлж исэн байдаг. Тэглэхгүй яах вэ? Хүн төрлөختөнд хүргэх үг гэдэг шүлгээрээ болор цомын эзэм болж исэн гинэ. Ямар гоё нэртэй юм дээ. Гоё гац. Тий. Энийг шүлэг уншин уу дээ. Арай болоо гэнэ. Тий нэг уянгалчхад явах байдаг тий. Шүлэг өдөр болж тий. Нэг шүлгийн өдөр болж байна. За тийм байна. Тэгээд болор цомыг бол бас хүлээж сонсдог байсан. Тийм. Тэрийг бол үзээгүй хүн байхгүй бах. Яг зургатаар ч угаасаа гардаг байсан. Тэгээд ээж аауд ч гэсэн дуртай үздэг шүү дээ тий. За тэгвэл тэгээд нэг уянгалч идэ та яах вэ? За тэгээ би энд нэг юу яач. Би эндээс зохицуулж байна. За тэгээ тэнгуүтээ энд болохоор яг цаана нэг жижиг гай тавьчин манай бям сүрэнгийн шарав гэж нэг агуу хөгжмийн зохиолч юм. Ихийн сэтгэл шиг гэдэг хаяг тавьчих. За тэгээ. Тэгээд нэг сонсогчдоо өдрийг одоо сайхан гоё уянгалаад эхлүүлэхэд ер нь бас хаяа гоё байдаг шүү дээ. Тэгээ хаяа ч ер нь гоё шүү дээ. Уянгалж эхлэнэ гэдэг чинь нэг сэтгэл цадаад ирдэг шүү дээ. Өдөр нэг тийм хангалуун өнгөрнө шүү дээ. Тэгээ. За тэгээд би Ханзангийн лам жав гэж хүнээ нутаг хизээ явах вэ гэж надаас битгий асуултаа гэдэг уран бүтээлийг зориулъя. Нутаг хизээ явах вэ гэж надаас битгий асуултаа. Нуурлаад хурчгсан нүлмэс асгарчих гээд хэцүү юм. Нуугдаад бүгжгсэн гуниг задарчих гээд хэцүү юм. Өөр шөнийн заагаар Google адуул шиг л гэгэлцэх юм. Үр ачаан орхиод нисэх нь холгүй л тогтлох юм. Нутаг хизээ явах вэ гэж надаас битгий асуултаа. Саран тамхтай морд бодолд ирэхцээ дүүрсэх юм. Сартуулын цэнхэр нутаг борон торолцоод тодорх юм. Тэнгэрийн найрнаас аав минь өвгөн шуу сонсогдох юм. Ингэрийн үйлжөөнөөс ижим минь сүүн цацал үзэгдэх юм. Нутаг хизээ явах вэ гэж надаас битгий асуултаа. Нуурлаад хурчгсан нүлмэс асгарчих гээд хэцүү юм. Нуугдаад бүгжгсэн гуниг задарчих гээд хэцүү юм. Өөр шөнийн заагаар Google адуул шиг л гэгэлцэх юм. Үр ачаан орхиод нисэх нь холгүй л догдлох юм. Нутаг хизээ явах вэ гэж надаас битгий асуултаа. Нутаг хизээ явсан бэ гэж надаас харин асуу. Шүншигтэй цагаан уулаа саяхан торжиход ирсэн. Шүлэг тэрлэх болгондоо бэлтэн хөрвөж хондог юм. Шүтэндээ даатгадаг ижидэн үнсүүлчгээд өглөө гарсан. Шүн болгон би нутагтан очиж хондог юм. Ороо хоёр загалын хаан дэлийг шанхлаа тавьчихсан. Отхон тэнгэрийнхэн тахилгаар зүс ижилсүүлж унах юм. Ойгон нуурынхаа хөвөнд таван ханаа ширлсэн.
Орчлон ногоорох цагаар шуудын дуутай зусах юм. Нутаг хизээ явах вэ гэж надаас битгий асуултаа. Гэж цаа ингээд нэг юм сайхан шүлэг байдаг. Гоё. Ёо бүр яг ордон штэ. Ямар гоё уншд юм бэ? Одко мундаг юм. Миний сая арьс ингээл биржигээл ингэж биржигэлээ. Энэ их сайхан шүлэг байдаг. Айгу хүнд шүлэг штэ. Яг гоё. Үнэхээр гоё яг ингэ гоё. Гэтэ ер нь ингээд хинч зүрхнийхээ гүнд ингээд нутгаа тээж явдаг те. Тэлгүй ах уу. Хол байгаад үнэхээр хэцүү явж чадахгүй бол одоо уйлаа сууж байгаа штэ. Санаа. Сайхан байдаг. Тэгээд хүн ер нь тэгэл нутгаасаа холдохоор ялчгүй л нутаг усаа санддаг юм байл л те. Одоо тэгээ нөгөө хэд хоног явхад санддаг гэдэг шиг тийм. Тийм ямар гоё уншиж байна гэн өө гоё гин одко ямар гоё уянгалуулж уншд юм байсан шүү дээ. Өө өстө баярлаа гэж яана нүгэр. За тэгээд ямар ч байсан шүлгийн өдрөө хэдүүлээ бас өдрөө ингээд нэг сайхан эхэлчихье. Шүлэг мүлэг уншаад энүүгээр ингээд радиогоор явуулчих бол гоё юм шүү. Сая бүр ингээд орлоо шүү дээ. За тэгээд та бүхэндээ хань зингийн лам жавын нутаг хизээ явах вэ гэж надаас битгий асуултаа гэдэг юм сайхан уран бүтээлийг зориуллаа. Ягаад гэхээр өнөөдөр үндэсний шүлгийн өдөр гэдэг өдөр тохиож байна. Өдрийг бас далимдуулаад нэг уянгалчлаа гэж. Йоо энд ингэнэ ямар гоё уншд юм бэ? Баярлаа гоё уншд юм байна. Гоёо гэсэн мэн одоо нутаг руугаа гарлаа гэсэн мэн самсаа шархирж штэ гэж байна. Гоёо гоё тий нутаг ус гэдэг. Би бол яг би зүгээр хотынх л да. Тэгтэл тэр мэдрэмжийг бол ерөнхийдөө мэднэ. Чи тэгтээ бүр яг ингээд бүр ороод уншлаа шүү дээ. Би нөгөө шүлэг мүлгэн жоох муухгүй юу. Тэгтээ бүр сайн ингээд яг орлоо шүү дээ бүр. Баярлаа. Үнэхээр баярлаа. Орцоо. За нэг юм өдөр тохиож байна шүү. За ястай сонирхолтой хөөрхөн гоё маш гоё таатай өдөр ирсэн. Гэрт галсан сүх чойн бас Монголын шилмэл яруу найраг антологи гэсэн 3 ном байна. Дэмдэм хөрөгд орж нацагд орж төвөрөд байна. Тий гоё шүлгийн номод очих гоё. Хаяа би бас тэгж нэг юу яа тий одоо ингээд нэг жоохон юу гэмтэйс өдөр нэг жоохон тиймэрхүү өнгөрөөд тий нэг жоохон эсвэл асуудлууд энэ төр тулгараа тий жоохон бодох юм тааж юм ингээд нэг стресстэй хүн ингээд нэг бачимддаг штэ. Тийм үедээ би нэх гоё ингээд гоё ая тавиад ч юм YouTube дээр гоё ая тавьж хагаад гоё тэр шүлгүүдээс харж хагаад ингээд ганцаарх нэг газар уншдаг байхгүй юу. Бүр чангаар зүгээр л чангаар ингээд өөрөөр уншдаг штэ. Тэгэхээр нэх гоё ингээд уужраал нэх гоё тавираал гоё болчдөг юм. Тэгэхээр ингээд нөгөө энэ нэг үгнэл ид бахаа та барах те нэг гоё сэтгэл гоё сайн мэддэм байх үнэхээр сайн уншдсан байна. Аргагүй л нэг тийм мэрэгжлийн хүн байна да. Чамаар өглөө болгоныг үлгэр шүлэг уншуулж болохгүй юу гинэ. Тэгөөд. За уянгалуулж уншдаг яруу тансаг утга уянгийн зохиол зөндөө байна гэд яг л сая уянгалуулж уншлаа. Пэ базар байна одко найс нутаг руугаа явмаар байна гэсэн байна. Нутаг үнэхээр сайхан байна л гэсэн байна. Болорт цомд яамаар байна л гэсэн байна чамаа. Машиныхаа хөгжмийг чангалаа сонссон ч гоё штэ л гэж. За. Одоо энэний хойноос би мэдээлэл өгөхгүй гэж энэ да. Чамд юу вэ? Замалчтэй. Хүн ичээд хаа. Богино өгүүлэг бол уншихаар байна гэн. Манай одко богино өгүүлэг байтугай уншдаг. Одоо яг ганц нэг богино өгүүлэг ганц нэг ном моментор уншсан юмнууд байгаа. Тийм. Хоёр уянгалдаг залуутай болсон юм ба штэ. Өглөө одко уянгалаад орой уугнаа уянгалуулж гэсэн гэж байна. Оо тийм манай ах ч юм бас сайхан уянгалнөө. Оо өстө уянгалдаг залуучууд байсан юм штэ. За баярлаа. Бахархчлаа. Дахин баярлаа. За би мэдээлэл хүргэх гэж байна. За тэгээ. Өнөөдөр аялагч Жак Картье гэдэг хүн Канадын Монтреалыг нээсэн өдөр ингэнэ. За. Ер нь бол 1500-аад оны үйл явдал та. YouTube-д оруулж байгаа ч гэнэ яг ингээд .co-г араас. За 1535 оны 10 сарын 2-ны өдөр яг тухайн үеийн Франц Бретоны аялагч Жак Картье гэдэг хүн Канада улсын Монтреал арал буюу одоогор бол Монтреал арал шүү дээ. Тухайн үед болохоор Ирокчуудын хилээр нөгөө Хочелага гэдэг газар хүрч чадсан. Энэ Жак Картье гэдэг хүн ер нь Европоос анх удаа Канада руу зорчоод одоо Канадыг нээж чадсан. Зүүн хойд эргийг нээж судлаад Францын өмнөөс одоо Канада гэдэг газрыг тунхаглаж исэн хүн юм байна. За Гигэн Лоренсийн гол, Гигэн Лоренсийн одоо булан ер нь тэр адаг орчмын одоо эргийг нь эхний аяллаараа газрын зураг дээр энэ аялагчид ч өөртөө юм нээж явахаас өмнө те дэлхийг одоо таниулахаас өмнө бас газрын зураг зурж исэн хүмүүс эд юм байна шүү дээ. Тийм. Элдв зүйлс одоо харснаа нөгөө ертөнцийг харах цонх гэдэг шиг яг ингээд энэ хүмүүсийн тэмдэглэлээс олж мэддэг байсан байна.
Анх бол 1534 онд одоо аялж исэн. Тэгээд энүүгээрээ нөгөө Канадын зүүн хойд эргийг нээчээ тэгээ газрын зураг мураг зурчаад жилийн дараа дахиад явсан нь энэ юм байна л да. За 1535 оны 5 сарын 19-нд эхэлж аялсан. Анх гарахдаа 3 хүлэг онгоцтой 110 далайчинтай. Тэгээд нөгөө өмнөх аяллаасаа олзолж авсан нэг Ирокийн хүнийг одоо авч явсан газарчлуулад. За тэгээд Гиген Лоренсийн буланд очсныхаа дараа анх удаа голыг дагаад дээшээ өгсөж явахдаа Донаконо гэдэг газрыг одоо захирж исэн Ирокчуудын нийслэл яг тухайн үед бол Ирокчуудын нийслэл одоогийн бол Кубек хотод хүрч ирсэн. За тэгээ үүнээс цаашаа ер нь бол том онгоцороо аялах боломжгүй байсан учраас хөлөг онгоцуудаа эндээ үлдээгээд жижиг онгоцороо явсаар хагаад яг 10 сарын 2-нд Хочелагад хүрсэн байгаа. За энэ бол одоо Канадын Монтреал гэсэн. Тэнд ер нь 1000 гаруй нутгийн уугуул иргэд суурч исэн гинэ. За тэгээд тэднийг угтаж авсан газар нь одоогийн болохоор Saint Mary Salt гэдэг газар байгаа. За тэгээд тэнд бол яг энэ Жак Картегийн нэрэмжит гүүр бас байгаа шүү. За энэ голын ширийн урсгалаас болоод яг энэ Saint Mary Salt-ыг давж чадаагүй. Гэхдээ ер нь отож чадаагүй хэсгээ бол Францаар La Chine гэж нэрлсэн юм байна л да. Энэ нь явсаар хагаад өнөөдрийн нөгөө China гэдэг үг болж сунжирсан гэж байна. Тэгээ нөгөө нэг голын тэрийг хэлсэн. Хочолагийн хүмүүсийн дунд яг ингээд нөгөө 1000 гаруй нутгийн уугуул иргэдийн дунд 2 өдөр болоод тэгээд 10 сарын 11-нд Стадаконад буцаж ирсэн. Тэгээ яг хизээ одоо Франц руугаа буцаж явах боломжгүй вэ гэдгийг тодорхойгүй ч гэсэн ер нь бол өвөл болж байна. Одоо бид нэр далаад гарах боломжгүй. Эсэмэндээ эндээ өвлийг давчаад тэгээд буцаад дараа нь Франц руу явъя гэж шийдсэн байна. За тэгээ нөгөөдөл чи одоо яах вэ? Хоол ундаа, хувц сунраа бэлтэн. Тэгээд өөртөөхөө цайзыг босгосон, түүнийгээ бэхжүүлсэн байна. Түлээгээ бэлдсэн байна, нуур хийсэн байна. Хүнсний нөөцөө бэлдээд загсаа хүртэл давсалсан. Канад Монгол хоёрын байгаль ер нь төстэй, цаг уур ер нь төстэй гэж ярьдаг шүү дээ. Ер нь байгалийн зэрлэг гэдэг өвөл нь бас манайх шиг чанга болдог тийм. Үнэхээр чанга болдог. Францны хувьд бол энэ өвлийг давах маш хэцүү байсан гинэ. Тэгээд ядчихэд л нөгөө Франц нөгөө нэг одоо өөртөө нөгөө флот байгаа шүү дээ 3 нөгөө онгоцоо яг Гиген Чарльз голын аман зогсоогоо тэнд нь угаасаа тас хүлцсэн. Тэгээ хаашаач уу цаашаач. Тэгээ яг энэ газар чинь нөгөө мөснө ихэд голын эрг орчмороо 1.8 м зузаантай байсан заяа. Цасан бүрхүүл 1.2 м хүрч исэн. Энэ хүнд өвлийг одоо Франц хүнд авахд одоо маш хэцүү байсан. Гэхдээ яаж иж байгаа тавсан. Тэгсэн чинь нөгөө хоол тэжээл муутай байсан далаачдын дунд витамин С-ийн дутагдлаас болоод өвчин гарсан юм да. Буйл муйл нь хавдаа тэгээд шархууд нь сэтрээд ирсэн. Энэ витамин С-гээс гаралтай байт юм шүү дээ. Дутагдлаас гаралтай байдаг. Харин тийм байлээ шүү. Тийм гин. За ингээд энэ өвчнөө нөгөө далаачтаасаа Ирокичуудын дунд дараа нь нөгөө нутгийн иргэдээс Францууд руу халдаж одоо гарсан юм байна л та. Тэгээд нутгийн 50 орчим иргэн яг энэ өвчнөөс болоод нас орсон гэж Жак одоо тэмдэглэлдээ бичсэн байсан. Тэгээ нөгөө нэг анх 110 хүнтэй гарсан шүү дээ. Тэгээ 80 хүнтэй 85 Францууд одоо тэнд өвлийг давсан. За эндээс бол 10 гаруй одоо далаачид амиа алдахыг өөрийнхөөнүүдээр харлаа. Тэгээд энэ маш хүнд туслаа гэд бас тэмдэглэсэн байсан. Тэгсэн чинь яг ийм өвчтэй байсан чинь нутгийн уугуулуудын ахлагч Домо Гая гэдэг хүн яг энэ Францын цайжид ирж таарсан юм байна л та. Тэгээд юу ярьсан бэ гэхээр энэ өвчнийг чинь нэг ийм модны холцоор эмчилж болдсон штэ гэд хэлсэн. Тэгэнгүүт нь эхлээд итгээгүй гэхдээ юмыг яаж үтгүү те туршаад үзье угаасаа хүний аим аврах боломжтой ч юм уу гэд. Тэгээ нөгөө нэг модыг нь очиж олсон шар ариг тэгээд Arbor Vitae гэдэг модноос гаргаж авсан холц цуг хэрэглээд тэгээд энэ өвчнөө эдгээгээд давж чадсан байна. Тэгэхээр витамин С-ний найрлагын модны холц юм байна гэсэн тийм. Энэ айгу муухай. Тэгээ нөгөө нэг Жак Картеч сайн нэг хүнээс ингээ Домоягаагаас ингээ зөвлөгөө авчиж байгаа шүү дээ. Нутгийн иргэдээ авчиж байгаа шүү дээ, тий. Тэгээд ингээ цаг дулаараад нөгөө Франц руугаа буцах болохтой яг энэ Домоягааг барьцаалаад аваа авчиж байгаа байхгүй юу? Хулгаалаад. Айгу муухай. Муухан байх шүү, тий. Муухан. За яг юу гэж авч явсан бэ гэхээр нөгөө нэг нутгийн ингээд уугуул иргэдийн үлгэр домгийг бас яриулъя. Замаа бас 6-аатай өнгөрөө. За тэгээ дээрэс нь одоо бас газар нутгаас судлаа юм уу гэдэг нэг юм далд зоригтой авч явсан байгаа байхгүй юу? Одоо явах та аваа юм чинь. За 1500
1536 оны 5 сарын ихээр бол яг Франц руугаа буцаж ирэхээр бэлэн болсон. За тэгээд Францда нөгөө ахлагчаа аваачсан. За тэгээд Гиген Лоросын булан хүртэл ер нь хүнд хэцүү аялал хийснийхээ дараа сайн нөгөө нутгийн иргэнээр нутгийн ахлагчаар домог момог яриулна гэсэн штэ. Тэрнээс гадна нутгийн ахлагч өөрөө гинцэн юм энэ хавьд нэг юм эрдэнсийн юм уу байдаг, арал марал байдаг гэж ярьчихгүй юу. Тэрийг нь судлуулж агаад үнэхээр олсон юм шиг байлээ. Энэ аяллаас маш их одоо баялаг, ол зомог ихтэй буцсан гэж тэмдэглэсэн байлээ тийм. За тэгээд 1536 оны 5 сард аялаад 7 аяллаа эхлээд 7 сарын 15-нд яг эх орондоо буцаж ирсэн. За тэгээд ер нь бол 14 сар үргэлжилсэн энэ аялал нэгдүгээрт одоо Канадын Монреалыг нээсэн, хоёрдугаарт одоо маш түүнийг баяжуулж ирсэн юм аялал гинэ. Тийм байна тий. Тухайн үед бол ер нь яг нэг тийм байсан тий. Ингээл шинэ газар нутгад одоогийнх ямар GPS нэтэр юм байх юм биш тий. Шинэ газар нутгуудыг нээгээл ямар экспедиц тэнд нь явж шууд тэр улсынхаа харьяа болгоол ингээд манай улсын харьяа тэгэл зарлаад тугаа зоогоол ингээд явчихдаг гэсэн. Тэр үеийн зохиол мохиолууд дээр бас гоё гардаг тий. Дээрээс нь бас нэг бодлын баатарлаг тий. Юу хүлээж байгааг мэдгүй тийшээгээ явж байгаа. Ямар тэр арал дээр тий ямар хүмүүс байх юм, ямар юм ухтаж авах юм тий. Юу ч мэдгүй ш. Тэгэл хоолунд нь таарахгүй энэ өвчин тусаал юм чинь зарим нэг хүмүүс нь амиа олтал хахад тэгтэл баатарлаг тэгээ хин нэг хийх ёстойсэн байх та эзэн нэгэн цагт. Тий. Тэр юуны нөгөө Жюльерны нууц даарал гэдэг нэг зохиол үүдэн шүү дээ. Тэр их хөөрхөн тий. Ер нь Жюльерны зохиолод гоё тий. 20,000 байрны нэтрэгээ. За сонирхолтой байна тий. Монреал гэж. За би дараагийн мэдээг өргөчгөө. За тэгээд одоо чиний мэдээлэл рүү оръё. За тэгэхээр за өнөөдөр бас нэг хөрхөн өдөр танилцуулж. Дэлхийн ферми амьтдын өдөр гэж байна. Оо. Ферми амьтад ялангуяа энэ амьтад бол тий ер нь нэг айхтар анзаардаг мөртлөө бас хүний амьдралд их чухал шүү гэдэг тийм. Бид нэг тэжээдэг гол амьтад ч тийм гэдэг энэ одоо утга санааг л илэрхийлэх гэж энэ өдрийг зохиосон юм байна. За тэгээд хүмүүс бол энэ өдрийг амьтыг хайрлаж хүндэтгэж тэдний эрхийг хамгаалахад зориулагдсан гинэ. Одоо ч амьтдын эрх гэдээ ер нь ярьдаг болчиход байна тий. Тийм шүү дээ. Хүн ер нь дэлхийн ер нь хүн зөвхөн зориулагдаагүй шүү дээ тий. За тэгээ яаж тэмдэглэдэггүй гэхээр хүүхдүүдтэйгээ хамт ингээд янз бүрийн ферментийн зочилдог сургууль хичээлээр дамжуулаад амьтдыг хайрлах тэднийг энэрх энтер гэдэг юм зааж яадаг. Манад бол ингэж болох юм шиг санагдсан. Нөгөө хөдөө янз бүрийн айлуудад очиод те ахуутайгаа танилцаа, тавуу шумалтай танилцаад ойрхон ингээд бас амралтын өдөр явал бас ийм өдөр байж болмоор санагдсан. Одоо нөгөө хотод төрсэн өссөн хүмүүсийн нэг мэддгүй юм нөгөө мал аж ахуйгаас холж тээ. Хөдөөний амьдралаас хол ер нь Монголоо алдсан болчоод идэг штэ тий. Чи одоо тэгэл яалчгүй хотчж байгаа юм чи энэ хүүхдүүд чинь төрөөл хотод төрчихж байгаа те буруу гэж юу ах тийм балантай жуултай хамаатанггүй бол бас хэцүү тэг хөдөөг айлууд жоохон хэцүү байдаг те айгуу хэцүү тий ямар сандаа тэгээд тэр нэг хөдөөний айлууд ингээд түрээслэг болцсон байлээ шүү дээ ер нь гэр мэр юм яг нь хажуу талдаа гэртээ тэгээд тэндээс махсуу нөгөө юунуудаа шинээр нь авчдаг тэгээ морь зорио унаа авчдаг яг ийм гоё үйлчилгээг яг нодлын яг бид дөрөв гэж явсан байхгүй хоёр тэгээ тэгээ явсан хайтайх юм бэлээ тустаа ингээд бүр яг бүх юм ингээд тустаа тэгээд ингээд албаны ингээд нэг хүний айлын бас хажууд ингээд байгаад тахаар жоох эвгүй дээ шүү дээ ингээд юмд нь туслахгүй болохгүй ч юм шиг та ингээд хоол идэхээр хүндрүүлж гэж байгаа юм шиг тэр болохоор тустаа ингээд гэртээ тэндээ ингээд нарны панел тавьсан аккумулятортай утсаа энэ залгаараа энд хөлдөөгч байгаа ингээд юмудаа хийчээрээгээд тэгээд ормоор юмнууд нь ингээд ийм өргөн нэг амралт буудал шиг ингээд зохицуулсан. Тэгэл тэдний бид нар ингээд хүснээр нийлүүлж мэйлүүлж байгаа л гоё тогтоо болгоол. За тэгэл өдрийн ингээд 2 литр тарг 2 литр сүүх ч байгаа өглөө өрөм удалтаад авчиж болно. За тэгээ мах аваад бид нар чи мах цах чанаад идчихэж байгаа. Гоё юм байлаа. Үний хувьд боломжтой юм байна уу? Гайгүй. Ер нь нэг 7-7 хоногор байдаг байсан санагдаад нь тий. Одоо ер нь тэр янз бүрийн үйлчлэгээ гарцсан байлаа. Манай тэр явсан болохоор чин бид чинь нэг 4 л хонсон баг. Тэгэхээр нэг 300 мянга гэж илүү дээ. Болж дөрүүлээ тий. Тий дөрүүлээ. Тэгээ тэр гэрийн мөнгө орж байгаа. Дээр нь өдөр болгоны 2 литр сүү тархины мөнгө орж байгаа. Болж боломжийн хямдхан байна тий. Тэгэл сайхан хэд хоног бужигнаа сайхан мормал харуулаад морь зөрүүнал. Гоё үйлчилгээнүүд гарч тий. Одоо саяны шиг ингээ хөдөөгийн айлын хажууд амьдран. Дээрээс нь би мөнгөө төлөөд мал худалдаж аваад. Гэтэ тэрийг өөрөө малахгүй сүү мүүг нь авч идэж угаад яваад иж болдог. Бас тийм үйлчилгээ байдаг тий. Оо хей. Одоо гоё болж байна. Тэгээд яг урьдчилал газ захиалгаа өгчихгүй бол бас нөгөө ачаал ихтэй. Тэгээд хамгийн гол нь бас өвөлж гисэн явж болох айлууд гараад байгаа юм байлээ. Тэндээ гэхдээ морь унж болно тий. Морь унж болно. Тэгээд нөгөө хажуудаа хүнтэй одоо морь унж чаддгүй. Морь унах хүсэл байгаа гэдэг өөрөө чадахгүй тэгээд нэг аюулгүй байдлаа хамгаалаа хажуудаг хүн зааж зөв. Хүн байж байна. Тэгээд би бол яг хуу тэгээд яг хуу ерөнхийд нуунчдаг болохоор унаа таксан. Тэгээд нөгөө эхнэр суулгаад хөтөлж мөтлөөд бол явчихна. Тэгээд яг хуу нэг 2 удаа морь унах. Яг өдөр болгон бас хэцүүлдэг морь юм дээ. Талхлаад ивэл тий. Талхаад ивэл. Тэгтэл ер нь орхоогоо дараа. Тий орхоогоо дараа гоё шүү дээ. Тэгээл нэг гоё ахуйтайгаа жоохон ортвол
зориулаад танилцуулаад гоё юм бэлээ. Гоё нь угаасаа сонсоход бүр нэг тийм таатай огшоод нь штэ явж үзмээр гоё юм байна. За юм байна. Тэгээд бас амьтдад ингээд гоё хоол хүнс мөнс өгөөд ч үүдг юм амьтдыг ингээд яаж л хайрлж инэрж болох байна уу? Тэгэж хайрлаад ингээд энэ өдрийг өнгөрөөдөг юм байна. Тэгээд бас ингээд манад нөгөө бойнд байгаа амьтдыг хүмүүс бас их юу яадаг хүмүүс бий болцсон байлээ. Авч одоо юу гэдгийг өөртөө ингээ фермтэй ч юм уу мал ахуйтай хүмүүс л тэ мэдээж. Тэгэл аваад нэг сүрэгтэй нийлүүлчихдэг ч юм уу. Тийм хүмүүс их болцсон байлээ. Тэрэлж рүү нэг залуу байдаг юм а би нэр үсээд сайн мэдэхгүй байна. Бойноос их ингээ адуунуудаа ер нь бол авцсан. Өөрөө бас янз бүр үйлчлэг үзүүлдэг баха тэр явта. Тэгэхэд нөгөөдөл нь аюу гоё сайхан адуунууд болцсон. Ийм байсан, энэ хөлн гэмтсэн байсан, энэ ингэсэн байсан зайлуулгаад байнгын бойноос адуу авч идэг. Тэр нь одоо тийм ингээ хідэн азар гадуу болцсон тэр нь. Ямар буянтай. Гоё байгаас. Тэгээд тэрэндээ бас ингээд хүмүүсийг айлуулад морь зөр онуулдаг нэг тийм залуу байдаг юм. Гоё. Наа ч юм бол таатай мэдээ шүү. Тий, ийм өдөр бас тохиож байна. Тэгээд энэ өдөр Махатма Гандигийн дурсгал зориулаад 1983 оноос эхэлсэн гинэ. Жишээлбэл хүн төрөлхтөн хүнсэндээ зориулж 65 тэр бум гаруй амьдтыг одоо гаргаж хэрглэж идэг гэдэг юм судлага байдаг. Энийгээ сануулад арай илүү хідүүлээд өрөвч зөв хандлагатай арай зөөлөн энэрэнгүй амьдрьяа л гэсэн товчхондоо юм зорилготой л өдөр юм байлаа. 65 тэрбум гэсэн үү? Тийм 65 тэрбум орчим гэж байгаа л да нийт амьтад нь. Одоо тэр нь чинь тэгэл бүх амьтад л орчих байх л та. Тэгээд нөгөө гахамхаа дүм. Тий одоо тэгэл мал ахгүй бас гэсэн үг л тийм ээ. Тэгээ одоо яг угаасаа фермийн амьтдыг ер нь бол нэг идэж нөгөө хүний хэрэгцээнд зориулж хөгжүүлдэг тий өсгдөг. Тэгээд зэрлэг байгальдаа ч гэсэн хүн амьтад бас байгаа. Тийм жоох өрөвдөлтөй санагдаад тийм фермийн амьтад тэр нөгөө нэг бичлэг байсан фермэс ингээд өхөрнүүдийг анх удаа гадаа гаргаж байгаа. Тэгэл ингээл хаалга нонгоолгод гаргасан чинь өхөрнүүд ингээл гарч ирэхлээр жоох ингээл гайхаад ийшээ харж байгаа л тэгснэ араас нь өсөрж зогчиж өсрөөл тий. Бичлэгээ мэдрээ тий. Хөөрхөн санагдсан. Өрөвдмөр мөрч юм шиг тий. За бас мах ч бас хэцүүлээ. Хэцүүлдэг. Өрөвдөд бас хэцүүлээ. За тэгээд нөгөө эртнээс бас ер нь бол хүн төрлөختөн бас мал амьтдыг бас хайрлж энержижсэн гэвэл энержижсэн. За Келтийн самхан баяр гэж бас болдог байсан гэнэ амьтдыг бас яг ийм зорилготой Ромын Парилия гэдэг юм баяр ус зохиогддог байсан бүр эртээ үеэс л замаа сүргийг бас ингэж хайлж үнэрч хүндэтгдэг байсан ийм баяр байсан гэж байна. Энд би нэг чамайг таслаад энэ хүмүүс одоо яг энэ зургийг энэ хүмүүс баха тий. Ингээ морь авраад байгаа хүн үү? Ер нь бойноос мал авраад байгаа юу? Мал аваад идэг. Саха өөрөө ч их хээгүү залуу байдаг. Өөрөө бас янз бүрийн бичлэг хийгээл бас ингээд зохиол мохиол өнтер уншаад ингээд тийм тавьчихдаг байхгүй юу? Зүг. Мундаг төвшөө гэдэг залуу мөн үү? Мөн бохоо. Тийм. Мөн бах шүү. Тий. Мундаг. Яасан гоё юм дээ. Тэгэл ингээд хүүхдүүд нь хүртэл аягүй сайн морь зөр ундаг. Бүр ингээд юу утсан. Мал амтантайгаа. Одоо энд нэг хүүхэд угаасаа унсан байна. Тийм байна. Тийм. Гэр бүл юм шүү. Гэр бүл нь бохоо та. Ингээд эн чи хэдэн жилийн азар гадуутай болсон. Нэг ийм гоё буянтай залуу байдаг. Хөөх юм аа. Буянтай юм. За ийм нэг өдөр тохиож байна. За тэгээд би үргэлжлүүлээ сая Ганди гэснийх өнөөдөр тийм Махатма Гандигийн бас төрсөн мэндэлсэн өдөр нь тохиож байгаа юм байлээ. Тий, товчхон л хөргөж тий. Шинхэн нэр нь Мохандас Карамчанд Ганди гэдэг нэртэй. Энэ дэлхийн тусгаар тогтнолын хөдөлгөөний удирдагч байсан. Хүчирхийлэлгүй тэмцлийн философороо дэлхийд тулуул алдартай хүн тий. Би буруу сонсоог бол санааг бол Махатма Гандигийн нөгөө нэг дагдаг хүмүүс шүү дээ. Түүний туслах юу гэдэг тий. Түүний биширдэг хүмүүс. Хин нэгэн хүчирхийлэл түүнд үлдэх юм бол зүгээр чимээгүй байж байгаад одоо зодуулах бол зодуулаад яг нөгөө нэг хацраа алгадвал нөгөө хацраа тавьж өг гэдэг шиг ийм чигээрээ байж байгаа мөртлөө энэ нөгөө нэг тэмцэл ийм хэлбэртэй байж болно гэдгийг яаж одоо ингэж хүн чамайг зөхиод би бол миний гар буцаад хөдлөн. Тэнд бол чимээгүй ингээд даруух ингээд зүгээр зогсож байгаа хөдлөнгүүд зодуулангуудаа дараа нь өөрийнхөө үгийг хэлээд нь штэ. Тэнгүүд хүн гимшээд сонсоод нь штэ. Тэр зодсон үнэн хүртэл өөрөө сүултээ сонсоод байдаг. Нэг тийм маш эерэг тийм ээ тийм. Нөө зөөл нь хатуугаад илдэг гэдэг шиг штэ тий. Хүчирхийллээр давдгуу гэдгийг маш сайн харуулсан юм хүн. Яг өөр дээр хэрэгжүүлэхэд бол ихтэй хэцүүлтэй тий. Яг өөр дээрээ толгож байгаа. За 1869 оны 10 сарын 2-нд Индикийн Гужрат мужийн Порбандер гэдэг хотод төрсөн. Аав нь жижиг хан улсын аав нь бол за ээж нь бол шашинлаг ийм сахилтай бас эмэгтэй байсан гэдэг. За 1888 онд Лондон хотод очиж хууль эрх зүйн чиглэлээр сурсан. 1893 онд Өмнөд Африкт өмгөөлөгчөөр ажиллаж байхдаа арьс өнгөөр ялгаруулах үзлийг хараад өөрийн биеэр мэдрээд энэ ч ямар хэцүү юм бэ гэж ерөнхийдөө тэмцэж эхэлсэн гэж үздэг. За тэгэл Гандигийн гол үзэл нь бол ахимса гэж нэрлэдэг юм байна. Хүчирхийлэлгүй байхаа, хүчирхийлэлгүй тэмцэхийг. За сатьяграха гэдэг үннээр зэвсгэлэх шудраг ёсны төлөө үл нийцэх, шудраг ёсны төлөө те шудраг бос зүйлүүдтэй үл нийцэх гэдэг ийм үзэл бас байдаг юм байна.
За гэх мэтчлэн тэгэл ийм үзлүүд байдаг. За Гандигийн бас үзлэр юу гэмдэ нөгөө тэмцлээ бас үргэлжлүүлсэн хийсэн хүмүүс байдаг. Жишээлбэл Мартин Лютер Кинг маань тийм Америкийн хараа эрс надад мөрөөдөл Лютер Кинг маань энэ хүний үзлийг бас ингэж мотивац болгож авсан гэдэг. За мөн Нельсон Мандела бас байдсан байна. За гэх мэтчлэн иймэрхүү одоо мэдээлэлүүд байна да. Тэгээд 10 сарын 2-нд олон улсын их тайвны өдөр болгон бас зарласан байт юм байна шүү. Энэ хүний төрс өдрийг тохиолдуулаад. Тийм байна. Энд ингэнэ өнөөдөр Ганди Жаянти гэж баяр болж байгаа. Энд нэтгэх сургуулиуд амарж байна гэдэг арабтай дүү багсаа. Тэгээ арабын айлныг улсууд гэдэг баг. Ахимса гэж үтсэн байна. Тийм байна. За ийм өдөр байна. За тэгээд 7 цаг 54 минут болжээ. Өндөрлөх болсон байна тий. За тэгсэн байна тий. Тэгээд хэдүүлээ яг байна. Хаяа нэг ингээ уянгалж явах зүгээр шүү дээ. Хаяа уянгалж ёо хэлээрээ. Тийм юм унши тгийг үл тэгээд манайхан хэлэхгүй те сайхан уянгалоо л явчих хаяа. За тэгээд 7 цаг 55 минут болсон. Нэвтрүүлэг маань өндөрлж байна. Нэвтрүүлэгтээ high speed хязгааргүй интернет, хязгааргүй хэрэглээ Sky Media хамтран ажилласан баярлалаа. За үргэлжлүүлэн сонсогч та бүхэн 8 цаг 10 минутаас та мэдгүй нэвтрүүлгээ хүлээн авч үзэж сонсорой. За баярлалаа өндөрлөгч. Баярлалаа. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3